Сургалтанд суусан сурагч нараа ингээд анзаарах юм бол яагаад ингээд ерөөсөө олигтой үр дүнд ингээд хүрдэггүй юм бэ? Яагаад англиар ярьж чаддаггүй юм бэ гэх юм бол заах арга нь аймар хоцрогдолтой юм байлээ. Бусад сургалтын төвүүдийг харахад тэгээд бас хөтөлбөрийг ингээд харсан чинь аймар замбраагүй юм байлээ. Тэ. Би бол яг ингээд жижигхэн жижигхэн ингээд нэг юм легоны чулуу шиг ингээд ийм ингээд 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 ийм дараалалтай болчих юм бол ярьчихдаг шүү гээд яг ойлгуулчихдаг байхгүй. Аягүй амархнаар энгийнээр ингээл болоо гээд тэ. А бус сургалтууд нь бол тэгдэггүй, ингээд бүх юмыг холиод тэгээд 26 цаг гэх мэт тэ тэр 26 цагаар бөмбөгдөөд тэгээд хүмүүс нь дунд нь төөрөө явцдаг. А би бас сурагч нартай бол хүмүүс угаасаа 3 цагаар ярьдаг. Өнгөрсөн цаг, одоо цаг, ирээдүйн цаг. Би тэгсэн, би тэгдэг, би тэгэх гэж байгаа. Энэ гурав л ярьдаг байхгүй. Энэ гурав дээр тэгээд яг бүрэн эзэмших юм бол хүссэн юмаа ярьж чаддаг болсон. Тэгээд нарийн бүр нэг огт ашигладаггүй дүрмүүдийг ямар ч байсан эхний ээлжинд өдөр тутмын яриад төгсөрсний дараа тэгээд дараа нь миний сурагч нар за наад нарийн огт ашигладаггүй дүрмүүдийг та нар өөрсдөө учраа олоо тий. Яг гэвэл миний сурагч нар 6 сарын дараа хүссэн юм уншаад ойлгох чадвартай болчихдог. Тэгээд өөрт нь ингээд би заагаагүй гэхдээ барагтай ашигладаггүй дүрмийг угаасаа сураад дэмий байхгүй. Тэгснээс хамгийн чухал заавалчгүй багш хүн тайлбарлаж өгөх ёстой, заавалчгүй эзэмшсэн байх ёстой дүрмүүдийг би тайлбарлаад өгчдөг. Тэгээд дараа нь тодорхой хэмжээнд хүрснийхаа дараа үлдсэн дүрмүүдийг миний сурагч нар өөрсдөө бие даагаад сурах чадвартай болж байна. Тэ. Тэр хүртэл би хөтөлж явдаг. Тэгэхээр чинь ер нь бол ингээд юу яг нөгөө уулын орой дээрээс цасан бөмбөг үхрүүлж байгаатай л адилхан юм байлаа. Эхлээд би ингээд түлхэж өгдөг. Нөгөө цасан бөмбөг нь голдоо ороод ирнэ шүү дээ. Тэгэнгүүт өөрөө өнхрөө явчихдаг. Тэгэнгүүт тэгээ миний хэрэг байхгүй болчдөг байхгүй. Тэ. Тий. Тэр яг өөрөө өнхөрдөг түвшинд нь би хүргэж өгөөл тэгээ манай сурагч нар угаасаа баярлалаа багшаа, би одоо хүссэн юм уншаад үзээд ойлгох чадвартай болсон. Үүнээс хойш би өөрөө ингээд яачаа. Өөрөө сураад явлаа гээд тэгж салдаг. Тэгэхээр чинь нөгөө хүн зорилготой хүрсэн, би хийх юм хийждэг байхгүй.